За залуучууд та бүхэндээ бас нэгэн мэдээллийг хүргэх гэж байна. Энэ маань болохоор би сайн жолооч гэдэг одоо автомашин хэрэглэгч хүн болгонд хэрэгцээтэй байдаг зүйлсийг багтаасан ийм одоо ком вакциныг та бүхэндээ санал болгох гэж байна. Энэхүү вакцины маань үн ердөө 145 сая төгрөг байгаа. 145 сая төгрөгөнд ямар олон зүйлийг одоо авч болох вэ гэдгийг та бүхэндээ танилцуулах гэж байна. За тэгэхээр энэхүү вакцины маань ердөөсөө одоо ийм хайрцанд багтчихж байгаа. Ингээ ихэддэг хураагддаг ийм хайрцаг байгаа. Тий. Ингээл энэхүү хайрцагдаа одоо бүгдийг нь багтаагаал одоо машиныхаа хойно хийчихнэ шүү дээ. Сайн чанарын эдлгээ сайтай юм бокс байгаа, хайрцаг байгаа. Эдгээр одоо бүтээгдэхүүнүүд бүгдээрээ багтчихна. За жолоочунд бол одоо бас автомашинд байж хад гимгүү зүйл бол мэдээж хэрэг холбогч байгаа. Тэ мэ? Хүүтэн сэрүүний цагт ялангуяа өвлийн дүн хүүтэнд бол одоо аккумулятор муу машинууд бол одоо ерөөсөө астдаг байгаа. А тэр үед бол одоо энэ холбогчийг бол хүмүүс бол бас их хэрэглэдэг байгаа шүү дээ. За энэ хөө би сайн жолооч багцд маань холбогч маань багтж байгаа юм байна. За дараагийн зүйлийг танилцуулъя. За энэ маань болохоор одоо ийм сайхан багшны ком байгаа. За энэ ком дотор бол мэдээж хэрэг алах, бах, метр, за гурван төрлийн аптирк, цаасны утга, лент гэд ийм одоо 9 зүйлийг багтаасан багшны ком байна. Энэ фу ком маань бас энэ багц багтж байгаа. За дараагийн нэг танилцуулах ч байгаа зүйл маань болохоор ийм хурц байгаа. За автомашин жолоодоо явж байхад бас хөдөө гадаа явж байхад намаг шалбааг нь одоо суух тохиолдол гардаг шүү дээ. Тэгэхээр хөрсийг уух шаардлага гардаг. Тэгэхээр энэ сайн чанарын төмөртэй одоо ийм хурц байгаа. Хурц бол одоо бас жолоочонд бол хэрэгцээтэй байдаг аа. За энэ хурц мэн ингээд ивхтэй хураагдчихдаг ийм одоо гэртээ. За энэ хүү аяллийн тэ хурц мэн бас энэ би сайн жолооч багтж байгаа. За энийгээ ишнийч. За дараагийн танилцуулах ч байгаа зүйл мэн болохоор мэдээж хэрэг юм тэ чирэгч. За 5 тооны даацтай юм чирэгч бол бас энэ би сайн жолооч багтж байгаа юм биш үү. За ингээд та бүхэндээ танилцуулга тийм ээ. Эмийн сам байна. За ослын тэмдэг байна. Ослын тэмдэг эмийн сам бол одоо ялангуяа одоо авти үзлэгт ороход бас их хэрэг болдог шүү дээ тийм ээ. Манай жолооч нарт тэгэл бие биенээсээ гуугаадах шаардлагагүй ер нь өөрт нэг байж чадах бол гэмгүй шүү дээ. За дараагийн энэ хүү багтж байгаа зүйл маань болохоор дотроо ийм 10 янзын толгойтой, 10 янзын хэмжээтэй дорцооны ком би сайн жолооч багтж байгаа юм шүү. За жолоочонд мэдээж хэрэг одоо бас ажлын бэлээ шаардлагатай тийм ээ. Автомашины одоо засахад бас ийм сайн чанарын ийм ажлын бэлээ байж хад гэмгүй. Ингээ ажлын бэлээ бас энэ хүү багтж байгаа юм биш үү. За ялангуяа сүүлийн жилүүдэд бол одоо бас төгжрөл их байна, зогсоол олдохгүй байна. Бас нэг зүйл дээр айгүй уур хүрдэн шүү те. Яарад байдаг нэг машин таглаад ингээд машин зогссон байдаг. Очоод усны дугаарыг харахаар усны дугаар нь байдгүй. Тэгж бол ерөөсөө огт болохгүй. Та хин нэгэн саад учруулахаар автомашинаа байршуулсан бол заавал одоо тийм ээ холбогд усны дугаараа үлдээх ёстой. За энэ сайхан одоо цэвэрхэн юм ухаалаг юм утасны одоо дугаар бичигчийг бас энэхүү багц оруулж өгсөн байгаа. За автомашин жолоодж байгаа хүн бол бас мэдээж хэрэг гар утас ашигладаг. За энэхүү одоо соронцтой гар утас тогтоогчийг бас энэхүү багц оруулж өгсөн байгаа. За энэ одоо юу вэ гэхээр гал хамаалагчуд. За ингээл энд тэнд явж хагаад заримдаа машин дэргний гэрэл унтрах тийм ээ техничлэн янз бүрийн асуудлууд гарч ирдэг шүү дээ. За тэр нь яг юунаас болсон бэ гэхээр гал хамгаатагч шатчихсан байдаг. Тэгэхээр бас одоо энэ 5-аас 30 амперийн хооронд төрөл бүрийн юм одоо ампертай гал хамгаалагчийг бас энэ хүү багцд хийж өгсөн байна. Бас автомашинд явж байгаа гэмгүү тийм ээ. Бас таны автомашины аль нэг гал хамгаалагч одоо шатсан тохиолдолд энэ хүү одоо гал хамгаалагчийг ашиглах боломжтой юм биш үү? За жолооч нарт бас ямар асуудал тулгардаг вэ гэхээр за халуун өдөр бол тийм ээ ялангуяа одоо автомашины салон бол маш их халдаг. Тэгээ машин дээр ороод суухаар маш их халуун байдаг. За дээрэс нь зарим машинууд маань тийм ээ нэг автомашины салон одоо бүр ингээд халуун нарт хасаар бол хагардаг шүү дээ. А үүнээс өөрчлөлт сэргийлэх үүднээс юм нарны хаалт байгаа. Энэхүү нарны хаалтыг одоо
машиныгаа уур шилэн тогтоосноо таны автомашин халтан баг байна. За мөн одоо автомашины салон хагархаас бол бүрэн сэргийлнэ. За энэхүү нарны хаалт маань энэхүү багцад бол багтж байгаа. За одоо бас галын хор бас энэхүү багцад багтж байгаа. Шаарлагтай үед одоо галын хор бол автомашинд бол одоо байж ах хэрэгтэй. За энэ юу вэ гэхээр одоо энд энэ хөдөө гадаа явж байхад дугуй бас хагарно хагарна. Тэгэл одоо запас дугуйгүй явж байвал бас хэцүү шттэ. Тэгэхээр энэ хүү сүүлгээ байгаа. Дугуй хагарсан нөхцөлд шаардлагатай үед хэрэглэх боломжийг одоо хангах үүднээс юм сүүлгээг бас энэ хүү багцад багтаасан байгаа. За энэ хүү сайн жолооч багцад маань бас одоо ийм сайн чанарын хийлгч тийм ээ дугуй хийлгч нацаас бас багтж байгаа. За тэгэл бүхэл төрлийн автомашины дугуйг хийлэх боломжтой 2 цилиндртэй юм одоо хийлгчийг энэ хүү багц маань багтааж байгаа. За энэ хүү багц маань ингээд болоо. Ингээд ерөөсөө энэ жижигхэн хайрцныгэл багтчихна. Ингээд машиныхаа ард ингээд аваа явж явахд бол овер хэмжээ багтай. За ингээд би сайн жолооч багцыг та бүхэндээ танилцууллаа. За тэгээд яагаад одоо энэ хүү багц маань ийм хямдхан байна вэ гэхээр тийм ээ. Ердөө ингээд бүгдээрээ нийлээл 145 мянга штэ. За зарим нэг худалдааны төвүүдээр явж байхад одоо яг энэ автомашины дугуй хийлгч нацаас бол одоо зөвхөн энэ хэдэл 100 мянга төгрөг гэж байж идэг жишээ нэ. Тэгэхэд одоо энэ 16 нэр төрлийн яг одоо сайн жолооч хэрэгцээтэй бүх зүйлс мэн энэ хайрцандаа багтаад л ингээд 145 мянга төгрөг. Тэгээ гол нь яагаад ийм хямдхан байна вэ гэхээр маш олон тоогоор нь бөөндч одоо орж ирдэг байгаа. Тэ олон тоогоор бөөнд төр чинь хямдхан дурсан шүү дээ. За тэрийгээ одоо ингээд багцлаад ердөө 145 мянган төгрөгийн багцыг гаргаж байгаа. Нэг осондоо одоо автомашин хэрэглэгч жолооч нартаа одоо бас дус болж гин буян болж гин тийм ээ. Тэгээ барыг нэг хоёрхан одоо зүйл худалдаж авах мөнгөндөө л автомашинд одоо бүхий л шаардлагатай хэрэгцээтэй 16 нэр төрлийн одоо бүтээгдэхүүнийг ингээд санал болгочих жоох байхгүй багцлаад. За ийм одоо сайхан хямтхан тийм ээ жолооч хүм болгонд хэрэгцээтэй байдаг бүхэл зүйлийг багтаасан ийм багцыг та бүхэндээ санал болголоо. Ингээд та бүхэндээ бас захиж хэлэхэд энэхүү багц маань бас тийм ч олон тоогоор хийгээгүй учраас та бүхэн бас яарвчлаад өрсөөд бас энэхүү сайхан одоо бэлгийг одоо маш хямтхан тийм ээ ийм одоо багцыг танд зөвхөн танд санал болгож шүү. За танд амжилт хүсье.